За тэгээд л та бусруугаа эргээд орё. Эпизод 4 удаа хүлээсэн та нарыг минь нэлээ дуртай ах шиг байна. Цувралд би амар баяртай байна. Тэгээд шууд бичлэг рүү орцгоё. За хэдүүлээ adventure гэсэн категори дуусгаагүй байгаа. Тэгээд tower defense гэдэг үе дээр ирсэн байна. За энэ л орцгоё. Пүүч юу вэ? Баахан катапульт шүү дээ. Тэр нэг нөхөр унж өглөө. Энэ нөхөр яг унж өглөө. Энэ ара. Марцы бэ. За манай ганслингрууд барч чулуул гэж бодоод байна. За ингээд үзье. Ганслингрууд барах баха. Йоо. Төрүүдийн нөхөр унж өгөхгүй юу? За энэ хоёрыг эвдэлцэн нэг нөхөр. За цц хангалттай. Хангалттай сайхан барлаа. За энэ ганц юу юм бэ те? За энийг юугаар алах вэ? За энэ нөхрөөр ингээд үзье да. Е хамбург өгцөө өрөө. Манай харвач одоо унуул чи үхэн штэ. Тэвэрлэлтчлээ. За энд тавьчаад би өөрөө энэ луга арай. Ханан. Ханан. Ой, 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 ой. Ой, ой, ой. Зүгээр гараа. Босоод дэр. Нам цогсоо. За, масаа нөө таагур ногдчихоо л. За, энэ нөгөө нэг нэрэ мэппод дээр нэг нууц өгдөг гэсэн. Нууц зэвсгүүд тэрийг олох юм бол нууц цэргүүд, шинэ цэргүүд гарч ирдээ гэсэн. Тэдний одоо яаж чадлах юм бол тоо. Нистэг гарууд яад юм бол. Бишээ, аа тийм үү штэ. За. Аа! Аа, тэгвэл зэрэ та нар мас юм уу? За би тэр орон дор цэрэг хай. Үгүй юу хай. Зевсэг хайна. Та нар үзэлцэж гараа. Та нар хожигдсан ч хамаагүй. Ингээч биеэрээ явж л хайдсан бахта бодвол би тэгжэл бодчихیں۔ Энд тэт ямар удаа явдсан бэ? Нистийн байжээч. Манайхан тэнд алуулч яддаг шүү. Алаад байгаа мó, алуулад байгаа мó мэдхгүй. Оо, ялчлаа штэ. Хоо. Ээ, энэ хоёр л зөвхөлт нь шүү дээ. За би нэг л нь орчихье. Хүртүүг нэ. Босоод төр. Алч дөө, салч унж шүү дээ. Болгоч танай. Тэнд явчих шүү дээ. Бач. Бачих. Оо. За ингээл эхэлж шít. Миний манай випер бол алан шít. Рипер. Ноо зүгээр. Йоо, энэ рипер бол нэрээ хамгийн шилдэг. Юу юм аа? За тэгээд map болгон дээр юу байдгүй юм бэ? Нууц байдгүй юм бэ? Аа, энэ одоо юу юм бэ? Аа, нөгөө impelt гэдэг нөхөр үү? За манайхаа энэ map дээр хаан зевсэг байдгийг би олоод үзчихлээ чиг шиг. Тэгээ энийг яаж эргүүлэх юм бол юу вэ? Ингиж тайхгүй шүү дээ. За, чи нэг хитэн юу явуулчихлаа. Аа, Snake Archer ганц. За ингэ эхлүүлчихэ. Тэр орон дор би эндээс энэ байна хараа манахаа. Оо! Victory гинэ. Тэгээ дээрэс нь unit Artemis гинэ харвач. Би яаж ялчих вэ? Нөгөө нөхөр нь өвөө чавс. Могон тазуулаад унаад хүчсэн.
Эвээ. Баярлаа. За, Артемис нь хаана орж ирж байгаа юм бэ? А, Secrets орж ирж байгаа юм шүү. Пүү, 6500 энэ арай хитрнэ. Энэ арай хитрнэ. Миний Reaper хүрхгүй нэ. Нэг ганц тэнгэрлэг өөр ачиж. Хой хой, яагаад та нар над руу дараад байгаа? Яагаад над руу дараад байгаа бэ? Йоо, тийм билүү тий. Йоо, бүгд над руу дайрч итэр ямар амар юм бэ? Аа. Хараач тоо. Ингэж л үзье дээ, хараач тоо. Маа. Омоготой. Ой, би яагаад та баларч? За. Моготой. Гэтэ сумны хамгаалалттай штэ, манай хүмүүс хамгийн гол нь. Алаад үг, алаад үг, алаад үг. Ой, ой, ой. Мого татгуулаад байна ой. Өвчлээ ч авсан. За, манай хэд алаад үг. Алаад үг, алаад үг. Юу гэсвэ, маа. Ой, ие хүүди. Виктори. Юу ч болч. Баахан спартууд. Ингээл тавч та. Энэ лүү би өөрөө ороод. За хүрээ дэр. Бацаанууд. Ха? Яах гээд байна? Яах та нар ой. Ой, яах юм бэ ой. Та нар яах юм? Ой. Хүүхэд зүгээр байлгараа ой. Хүүхэд зүгээр байлгараа. Хүүхэд зүгээр байлгараа ой. Чи сэлмэ шид шид. Риппер бол нэрэ хамгийн амар цэрэг байна. Ой. Хүн зүгээр байлгараа. Shotgun мэдхүү. Oh my god. Энэ цааныг ч одоо яаж алнаа? Энэ цааныг одоо яаж устгах юм бэ? За. За, манай өхөр ном. Нэрүүнд би орчих даа. Оо, ядлаг харавч штэ. Харвад байна уу яагаад байна? Харвч гин уу? Найс. Ингээд тэнгүүтлээ. Gun Slinger. Трата уунан да тэнэгүүд. За ингээд эхлэе да. Яцлууллаа. Oh my god. Oh my god. Ансно. Анх хэрэгтэй штэ. Ой, яа өөхгүй байгаа юм бэ? Дэш бүр авираад идэх шүү энэ цаан. Өөтгөн хаанаа.
тэр юу нэвэ? Аа. Эш чааста. Нүрэл унаа. И. И. Хараач. Үхдгвэ. Унахгүй. Байж. Дуссан уу? Ганслинг гэрл юм да нэр. За за хоччлоо штэ энэ дээр бол. Виктори. Энэ map дээр хоёр нууц үүд юм шиг байна. Миний ойлгосноор. За тэгээд би та нарт тэрийг үзүүлээ одоо. Гэхдээ эхлээд эднэртээ очроо олчих нэг. Төхөр хэрэгтэй байна. За ганц рипер. Бүр хаан төвч. А ингээл болоо штэ. За энд нэг гейм юм байдгийг байна. Ой тий энэ хараа. Chester гинэ. За тэгэд энэ мод юм шиг байна. А Виктори гинэ. Оо. Giant. Oh my god. Аврах битэнтэй. Манай Reaper бол энэ зүгт алчинд байна. Reaper бол нэр хамгийн төгс зэрэг байна миний бодлоор. За энэ секретүүдийг ашиглах за Chester гинэ. За. Яадгийн. Яадгийн мэдчих юмчихгүй яачлаа. Пуу! Е. За манай аврах өлөмж үйтээ. Алаад өгөх юм бэл үү дээ. Е, анаач. Е. Уу. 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 Йоо. Сохтууч гэсэнтэй манай хүн чаднаа. Яана. Оо, nice, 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 nice. За одоо босоо төр. Одоо дуус. Сүүлийн цохилтын би хийлээ. Ай ай ай. Адилхан өөдөөс нь үдчихэл та. За тэгээд энэ map дээр бас хоёр нууц байд юм байна. Тэр нь одоо та нарт бас үзүүлье. За эхлэе. За эднэр маань алдчих. Тэр орон дор би эндээс нууц алдах юм. Oh my god. За яг defeat ч гэсэн дээр би эндээс нууц алдчих. Аха ха. Nice giant гинэ. Оо. За тэгээ дараагийн нууц нь болохоор аа яг энэ эсрэг талд энэ нэг чулууны цаталт доор. Аа. Shot гинэ. За одоо энэ шинээр нэгдсэн хоёроороо үзье л да. Nice giant. Оо ямар үнэтэй юм бэ? Харе. Уй. Уу. О, яга би тапад арчваа. Тэр мөс цацаад идэг шүү. Яа. Гэтэ берсикрүүд амар байна. Болноо. Бүтэн. Бүтэн шүү. Минотавр. Магнотавр гэдсэн буруу билээ. Минотавр.
Магнатавр ч нөгөө нэг үхэр бийтэн. Энэ болохоор үхэр толготой нь болохоор Минотавр. Манай Риппер л зохицуулна да. За ингичээ. Бишээ. Би ягаад Риппер л болохгүй. Өөрөөс ингээ холдуулаад тахтал ер нь асуудалгүй дээ. Ашичу. Ханан. Тиш орсон юм уу? Оо хөөхи тиш шидгдсэн бащ. Ош манай энэ рипер яцیں۔ Ийх үр. Шитаргаар. Алнаа энэ мөг. За, одоо эндээс энэ мапаас нууц олноо. За, цаана хэлээ. А. Ой. Тич хэрэг нэ. Ой. За, тич 200 гинэ. Арчи. Тичрүүдийн хэрийг харъя л та. Эндэг балаа чи ундгүй мө яасан. Оноч, оноч. Онох болохоор чи яах юм бэ? Эй, чи мяа юм биш үү? За ганц ганслингэрээр би өөрөө. Дикан ди боге баун ги баун. Югна. А. Ондагдчихаа муу та энэ ч та. Ногдолох шиг энэ чавс орилол энэ. За энэ удахгүй. Энэ удахгүй хаа. Тит ямар мах юм бэ? Хүүе ич нь үхдэг юм уу? Үхний үздэй ч дээ. Яа, тийм байлгүй дээ. За тэгээ гайс сэтгэлээ нөгөө нэг сайн юм. Аа, нээсэн secret цэргүүдээр байлдаж үзмээрс нэгдэад байна. За дайсны талыг би те. Давинчи танк гинөө пай. Энэ мөртө цэргүүд нэгүүд эднэр арай хитрнэ. За ингичи. Тэнгүүд өөдөөс нэг Artemis тавьчи. Тэгээд Ice Giant. Уу, аламсэн штий чи бүр. За ингээ үзье. Artemis нь яаж харагдیں۔ Оо, ингээр чи 60000 байх нь аргагүй штий. Юу ээч та. Орч үзье. За ингээд үзье л та. Artemis-ийн хүчийг сорь. Artemis, Artemis. Ой. Зүр чудо барилдаад энэ төхөө энэ томот ч юм. Юу вэ? Artemis чиг их дуурд юм уу энэ? Балаач. Artemis амир юм байна.
За за тэгээд Tapsie маань episode 4-ийг тухлан сууж хүлэн авсан та нартай маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайка дараарай. Тэгээд subscribe хийж имчээгүй хүмүүс маань яг одоо subscribe хийгээрэй. Subscribe хийсэн хэрнээ хонхон дээр дарааг байдаг хүмүүс маань хонхон дээр дараарай. Тэгэх юм бол дараачийн Tapsie-ийн episode 5-ийг цаг алдалгүй шууд notification авч үзэх болно шүү. Тэгээд дараагийн мэдээлэлээр уулзлаа. Түр баяртай.